Цэвэрхэн барилгуу тэгнэлтэйгээ цэцэг амьдлалхан байгаа. Цэнхэр туульгийн цөлсөн бургасуу цэцэрлэг дунд нь усан байгаа. Зан нам мэлэн залгаа хүсэл зорилгоо яриад өшиндә морин хуурай хөлөс байраа гададангаа урсааданда ингээ болоо юм уу? За. За, баяр хүргэе. За, тэгээд өнөөдөр энэ бэлэгтэй цай тэрэнхүү маань албан ёсоор шар хадаг. За. За, сэтгэлийн илэрхийлэл сүүгээ болж та Атар байхад маань шав орж байгаа юм байна. Баяр хүргэе. За. Бэлэгтэй сайхан өдөр бас багш шавийн барилга тогтоож байна. Бүгдийг солоорой. За. Бас ингээ сайхан Монгол Улсын гоё жүжигчин уртын дуучин Батмөнх багш ирсэн байна. Батмэнх багш ирсэн байна бас. Багшийн барилга тогтоож байгаа. Гялдаа баярлалаа. За.